Цаг тутам эхэлж байна. Студид ариун зул мэдээллийг танилцуулна. 11 дэх удаагийн Улаанбаатар олон улсын кино наадам өчигдөр ороод Тэнгис кинот ядар шилдэгүүдэд тодрууллаа. Энэ жилийн кино наадмын шилдэг зохиолоор Эрдэнэ уйлг найруулагчийн Хиймар, шилдэг найруулагчаар Сингидорж Би нар, шилдэг профессороор Ганццэг, Ганчимэг, Халуун зүрх, шилдэг уран сайхны киногоор Сингидорж Би нар кинонууд тус тус шилдгээр шалгарч хангард шагналын эзнэр тодорсон байна. Мөн энэгээр нийслэлийн засаг даргын хамын газраас Монголын кино урлагийн салбарт оруулсан үнэтэй хувь нэмрийг нүүнэлж, Монгол улсын ардын жүжигчин кино найруулагч зохиолч Жижиг Сүрэнг хангард шагналаар шагнасан юм а. Сквадрами Маруу улсын 3 дахь огийн нутаг дэвсгэрт байрлах. За Эрдэнэ Шарга караокед өнгөрсөн баасан гараг гал гарсан тухай өмнө нь бид мэдээлж байсан. Тэгвэл гал барилгын үүдний олон дотор танхимын таасны эсхээс эхлэн гарсан бөгөөд галын улмаас 39 настай эмэгтэй амиа алдаж 7 иргэн угаартаж 14 иргэн төлөгдсөн юм а. Энэ сарын 13-ны өдөр угаартсан 7 иргэнийг 177 И онгоцоор үлдсэн 10 хүнийг машинаар гэмтэлсэн асуудлын үндэсний төвд авчирсан байна. Үлдсэн 5 хүн тус аймгийн нэгдсэн эмнэлэгт эмчилүүлж байгаа. Гэмтэлсэн асуудлын үндэсний төвд хэвтэн эмчилүүлж байгаа 17 хүний 9 секунд 8 энгийн тасагт эмчилүүлж байгаа бөгөөд үүнээс 5 хүний биеийн байдал хүнд, 2 хүний биеийн байдал маш хүнд байгаа гинэ. Тухайн 2 хүний нэг нь 100% төлөгдөлтэй ирсэн байна. Хагибис харцал өнгөрсөн бямгарыг Японы ихэнх нутаг дэвсгэрээр дайрч Хонсью арлын номхон далайн эргээр өнгөрсөн юм. Өчигдрийн байдлаар 73 хүн амиа алдсан, 200 гаруй хүн гэмтэж хүрсэн, 12 хүн ор сургуу болсон гэсэн мэдээллийг өгсөн юм а. Хар салхины улмаас тус улс даяар 12 мянган айлуур гэрэл цахилгаанг болсон бол Японы зүүн хойд хэсэг дэх орон сууцны хорооллууд усанд авцсан ивээр энэ хэсгүүдэд ус шахах ажил үргэлжилж байгаа. За тэгвэл Японы ерөнхий сайд Шинзо Абе Хагибис хар салхины улмаас их хэмжээний хохирол амтсан нутгуудад өнөөдөр очиж ард иргэдтэй биечлээ уулзсан байна. Абе Шинзо өчигдөр гамшигт үзэгдэлд нэрвэгдсэн нутгийн оршин суугчид хүүтэн цаг уурын туулахад бараа болон үйлчилгээний тусламж яаралтай шаардлагатай байгааг онцолж байсан юм а. Ганцхан өдрийн хугацаанд яаралтай дөрвөн тусламжийн төв дугаарын хийд хөнгөн хэлбэрээр хорцсон нийт 15 өрхийн 42 иргэн хандсан байна. Нэг том хүн эмнэлэгт хэвтэж 3 хүн эмнэлгээс гарсан. 2019 оны 10 сарын 17-ны өглөөний 6 цагийн байдлаар эмнэлэгт 5 том хүн 2 хүүхэд нийт 7 хүн том хүн хэвтэ эмчилүүлж байна. За дүүргээр нь авч үзэх юм бол Баян зүрх дүүрэгт 1 өрхийн 3 иргэн, Хангу дүүрэгт 2 өрх, Сонгон хархан дүүрэгт 8, Чингэлдээ дүүрэгт 1 аж ахуйн нэгжийн байранд, Сквадр дүүрэгт 1 өрхийн нийт 15 өрхийн 42 иргэн эмнэлэгт ганц шөнө өдөр хандсан байна. Цаг тутмын мэдээ танилцууллаа. Харлан дус ирэх хүмүүс та бүхэнд баярлалаа.